За бүгдээрээ сайн байцгаана уу? Тэгээд аа Бурхны магтах бас сайхан байсан гэж найдаж байна. Тэгээд бидний Бурхан болсон. Бидний эргэн тойронд, бидний сүм чуулганы дунд хүмүүсийг эдгэж хамгаалж, тэ бас өршөөл хайр инэрлээ үзүүлдэг бидний Бурхан болсон. Бурхан болсон. Таныг надтай бас санал нэг бахаа гэж найдаж байна. Тэгээд бүгдээрээ хамтдаа үгийн цаг руу орохоос өмнө бүгдээрээ хамтдаа зүрх сэтгэлээ бэлдээд хамтдаа залбирая. Бидний хайртай эзэн минь энэ цагт та өөрийн оршихуугаараа бид нартай хамт байж өгөөч. Эзэн таны үг хүмүүсийн амьдралд өөрчлөлтийг авчирдаг. Эзэн таны үг хүмүүсийн амьдралд гимшлийг авчирдаг. Эзэн таны үг хүмүүсийн амьдралд аврал шинчиллийг авчирдаг. Эзэн өнөөдөр та тэр гайхалтай үгэ, мэрэгэн ухааны үгэ, мэдлэгийн үгэ. Эзэн өнөөдөр энэ газар таны үгийг сонсож байгаа хүнийг бүрт эзэн та хүргэж өгөөч гэж эзэн таны хүү Есүсийн нэрээр талархан гуйм залбирч байна. Есүсийн нэрээр. Аамен. За тэгээ өнөөдрийн бидний хамтдаа суралцж Бурхны үгээс ойлгох хэсэг маш чухал зүйл байгаа. Тэгээ та хажуудаа байгаа хүмүүс, эргэн тойронд байгаа хүмүүстэй өнөөдрийн үг бол маш чухал байна гэж хэлээрэй. За, яагаад чухал вэ гэхээр Марк 15-ын 21-с 47 дахь хэсэг дээр юуны тухай гарч байгаа вэ гэхээр Есүс Христийн үхэл, загалмай дээр цовдлогдсон байдал, бас хэрхэн оршуулдагдсан тухай энэ үйл явдлуудыг харуулах боловч өнөөдөр бид таныг Есүс Христийн үхлийн зориг, Есүс Христийн үхлийн утга учирыг маш сайн ойлгоод бас яг энэ газраас бага газраа бас айгүй сайн ойлгож бас мэдж хүлээж аваасай гэж хүсэж байна. Ягаад гэхээр энэ маань Христ итгэл үнэмшлийн хувьд, Христ итгэж хүмүүсийн хувьд Христийн үхлийн талаар ойлголттой байх нь маш их чухал юм аа. Тийм учраас би маш чухал гэж хэлсэн байгаа. Тэгээд би өнөөдрийн номлолыг нэг өгүүлбэр зүгээр багтааж ярихыг хүсэн. Тэр нь юу гэж би бодсон бэ гэхээр Христийн үхлийг дэми хоосон зүйл бүү болго гэж хэлмээрээс. За би ахиад хэлье. Христийн үхлийг дэми хоосон зүйл бүү болго. Яагаад би ингэж хэлэх болсон бэ гэдгийг та яг номлолын төгсгөл бас ойлгож, эргэцүүлж бас хүлээж авсан байна хаа гэж бодож байна. Ягаад гэхээр зүгээр нэг бид нэр сонсоод өнгөрөх биш. Бид нар бодож тунгааж Христийн үхлийн утга учирыг бас ойлгож авахын тулд би энэ зүйлийг хэлж байгаа гэсэн. Христийн үхлийг дэми хоосон зүйл бүү болго гэж хэлж байгаа. За би ягаад ингэж хэллэх бол нэг та ойлгосон номлын төгсгэлд ойлгосон байна гэж найдаж байна. За тэгээд яг энэ хэсгэрүү орохоос өмнө би нэг жишээ ярьж өгмөр байна. Ямар жишээ вэ гэхээр нэгэн хөлсний ажилчин зандалч нь маш их хэмжээний өртөө байсан баг. Тэрээр ажиллаж хөдөлмөрлөж байх хугацаанд өөрийнхөө гаргасан нөлөөдгөө алдаа дутагдлаас болж түүний зандалч төлөх хөрөнгө нэмэгцээр сүулдэ түлж бархааргүй болсон баг. Тэгээд зантэлчин нөгөө хайрлах, өрөвдөх, өндөрх, өршөөх гэдгийг мэддгүй учраас хөсний ажилчны ажлыг нэмж, нэмэгдүүлж хүнд ажиллаар дарамтлаж байсан баг. Тэгээд хөсний ажилчны хувьд яг энэ нөхцөл байдлын донд ямар байсан бэ гэхээр мэдээж хэрэг хүнд хөдөлмөр ажил эрхэлж байхдаа тэ амьдрал гэдэг нь төвний хувьд жоохон утга учиргүй тэ хүнд хүчээр ажлынхаа дарамт зовлонгоосоо болоод өвдөж бэрцсэн баг. Харин энэ үйл явдлын донд ажил олгогчийн хүү тэ яг ямар хүн байсан бэ гэхээр яг энэ үйл явдлыг хараад сайхан сэтгэлтэй хайрлах гэдгийг мэддэг нэгэн яг тэр хөлсний ажилчны бүх үрийг түлхийг хүссэн баг. Тэгээд мэдээж хэрэг хөлсний ажилчин өвдөж бэрцсэн яг ингээд хүн хэцүү байдалтай байгааг хараад ажил олгогчийн хүү юу хийсэн бэ гэхээр түүний үрийг түлхийг хүссэн. Тэгээд түүний өмнөөс ажиллаж, түүний өмнөөс хөдөлмөрлөж, түүний өмнөөс зодуулж, түүний өмнөөс ажлуудыг нь хийж эхэлсэн байна. Хидэд тгсэн боловч түүний бүхэл үр төлбөрүүдийг барагдуулах боломжгүй байсан. Харин түүний үр төлбөрийг барагдуулах бололцоотой нэг зүйл нь юу байсан бэ гэхээр хөлсний ажилчны алдаа дутагдал түүний үр төлбөрийг өөр дээрээ хүлээж авч үхлийн ялыг нь хүлээж авах хэрэгтэй байсан. Тэгээд ажил олгогчийн хүү тэ яг нэг хайраар дүүрэн нэгэн бас хөшөөнгөө нэгэн байсан бол
учраас айл хүсний ажилчин хараа тэгэхэд өрөвцөн байгаа. Түүний ажиллах чадваргүй болж байгаа, амьдрах хүсэл сонирхолгүй байгааг хараад тэр юу хийцэн бэ гэхээр түүний өмнөөс түүний алдаа дутагдал бурууг нь үүрээд тэрний үр төлбөрийг нь өөр дээр үүрээд тэгээ яг тэр өхлийн ялыг хүлээж авъя гэж хэлсэн баг. Тэгээ ажил олгогчийн хүү тгийж шийдвэр гаргасныхаа улмаас нөгөө ажлын хүсний ажилчин тэн тэр бүх алдаа дутагдал үр төлөөсийг нь өөртөө аваад өхлийн ялыг хүлээж авснаар тэр хүсний ажилчин тэр зандалчингаас эрх чөлөөтэй болсон баг. За би яагаад энэ жишээг ярьсан бэ гэхээр өнөөдрийн бид нарыг хамтдаа яг энэ марк намнаас судлах хэсэг маань яг энэтэй маш их чухал холбоотой байна. Ажил олгогчийн хүүг хинээр төлөөлж байгаа вэ гэхээр бурхны хүүг төлөөлж байгаа. Харин хүсний ажилчин хин бэ гэхээр энэ ганцхан хүний тухай яриагүй. Энд та бид бүгдийн тухай ярьж байгаа гэсэн. Ром намын 5-ын 7 дээр хэлэхдээ сайн хүний төлөө хин нэг нь өгөхээр зүрхэл магадгүй маа гэж хэлсэн. Харин Христ биднийг нүгэлтнүүд байхад л өөрийнхөө амиа зориулснаараа өөрийнхөө хайрлах хайраа харуулсан юмаа гэж хэлдэг. Тэгэхээр Бурхны хүү, ажил олгогчийн хүү, Бурхны хүү юу хийсэн бэ гэхээр бидний үр төлбөрийг өөр төрө багдуулахын тулд өөрийн амиа өгсөн. Гэхдээ таныг ямар ч нэгэн алдаа дутагдалгүй байхад ч биш. Өөр ямар ч алдаа дутагдалгүй тэр нэгэн бидний алдаа дутагдлыг өөрч гин буруутай байхад маа өөрийнхөө амиг өгснөөр өөрийн хайрлахаараа харуулсан юм аа. Тэгэхээр энэ дээр ямар тий гайхалтай бурхны хайр байгааг бид нар энэ сарах боломжтой байгаа. За тэгээ бүгд нэг хамтдаа Марк номныхаа хэсэг рүүгээ оръё. Тэгтээ та яг энэ жишээг бас бодсоор байгаарай. За Марк номны 15:21-ээс эхлээд 32 дахь эшлэлийг бүгд нар хамтдаа харъя. Хөдөөнөөс ирээд түүгээр өнгөрч явсан Курени Симоныг алавдаж түүний загалмайг өөрөлөв. Тэр Александр Руф хоёрын эцэг байлаа. Гавлийн газар гэсэн утгатай Голгота хэмээх газар түүнийг тэд авчирлаа. Цэргүүд Есүст мир хольсон дарсыг өгсөн боловч тэр авсангүй. Тэд түүнийг цовдлоод хин юу авхаа шодож шавуу хайцгаан хувцыг нь хувааж авв. Тэд түүнийг цовдлоход 3-р цаг байсан юм а. Ялынхан дээд байзан дээр Юудэчүүдийн хаан гэсэн бичээс байлаа. Цэргүүд Есүстэй хамт хоёр дээрэмчнийг нэгийг нь баруун нөгөөг нь зүүн талд нь цовдлоо. Тэд хилэнцүүдийн хамт тоологдсон гэсэн бичвэр билэгдэв. Дэрэгдүүр нь өнгөрөгсөд толгоогоо сэгсрэн түүнийг доромжилж өө сүмийг нураач 3 хоногийн дотор барьдаг чи өөрийгөө авраач наа загалмаанаас буугаач гэцгээж байлаа. Ахлаг тахилчид хуулийн багш нарын хамт мөн адил элеглэн өөр хорндоо тэр бусдыг аварсан ч өөрийгөө аварч чадахгүй. Израилийн хаан энэ Христ одоо загалмаанаас бөө тэгвэл бид хараад итгэнэ гэж байва. Хамт цовдлогдсод бас түүнийг бас доромжилжээ гэж. За яг энэ хэсэг үйл явдлаас бид нар юг олж харах вэ гэхээр Есүс Христийн тэ яг үхэл зовлон шанал нь тийм амар байсан уу гэж бид нар өөрснөөс асуух хэрэгтэй. Есүсийн яг энэ зовлон шанал нь Есүсийг Гетсеман цэцэрлэгт залбир чиглэхээс илүү маш тийм сүнслэг бие махбодын дарамт зовлон шанал байсныг харж болно гэсэн үг. Тэрийг бид нар юунаас харж болох вэ гэхээр Лук номны 22:44 дээр Есүсийг Гетсеман цэцэрлэгт залбирч байхад түүний хөлсний тусал нь цусны тусал мэт урсаж байваа гэж гардаг. Тэгэхээр шинжлэх ухааны үндэслэлтэд юу гэж хэлдэг вэ гэхээр ангаах ухаан хүн маш их сэтгэл санааны доромтонд орох үедээ нөгөө арсны хэлхсэн цоцоод нь хаграад хөстө хамт урсаж бас гарч болт юма гэдгийг баталсан байдаг. Тэгэхээр Христийн маш их зовлон шаналд үүссэн нь яг тэр цагаас эхлээл баригдаад ирсэн баг. Төгөрч барахгүй Пилатын өмнө ирэхдээ цэргүүд түүнийг нүдийг нь боогоод тагтах уу хийсэн баг. Нүдийг нь боогоод хэрвээ чи иш үзүүлэгч юм бол тэр бурхны хин хүү муу юм бол хин чамайг зохисныг хилээдэх гэж тийм маягаар тагтах уу хийж Есүс Христийг зодож нүдийг нь боож тахуурч байсан баг. Дараагаар нь Есүсийг бас ташуурсан баг.
За ташуур гэдэг бол тухайн үеийн маш бас тийм хүнд шийтгэлүүдийн нэг нь байсан. Ягаад гэхээр ташуур нь маш их ташуур дуснаас болоод хүмүүс бас өхөгч тохиолдол байсан. Ягаад гэхээр ташуур нь өөрөө үзүүртэй айн хурц эрттэй төмөр эсвэл ясны хилтерхийгээр суранд олон тооны суранд хийсэн тийм модон ишүүртэй ташуураар тухайн ташуурддаг байсан. Тэгээд түүнийг ташууртахтай хоёр хүн ээлжлээд яг тэр ташууртай хурц зэрэмгтэй үзүүртэй зүйлээр ташууртах үед түүний нурууны христийн нурууны арсны мах урагдж вени артер суцууд нь гимтэж маш хэмжээний тус алдаж байсныг бид нар мэдэх болцоотой гэсэн үг. Ягаад гэхээр тэр нь маш эрмэг хурц зүйл байгаа учраас мах нь өөрчлөлт урагдсан болохыг бид нар заримдаа санаж байгаа бол бид нар канонаас нь хүртэл үздэг. Тэгээд тийм хүнд зүйлээр Есүсийг ташуурдуулж бас Голгота хэмээх газар руу яг түүнийг цовдлох газар руу авч явсан байгаа. Яг Есүсийг загалмаагаа өрөөлөхөөс өмнө бас сэргүүд юу хийсэн бэ гэхээр түүний мөрөнд нь нөмөрөг өмсгөөд гарт нь сава бариулаад тухайн үед юм өргөст ургамлаар хийсэн өргөстөө мөчрөөр сүлцэн титэм толгойд нь зөөлгээд бас хадаж нүүр өрөөнд цохиж алгадж бас яан зүрийн байдлаар Есүсийг доогдох уу хийсэн баг. Тэгээд Есүсийн яг энэ маш их нөгөө зовлон зүдгүүр энэ хэцүү хүнд байдлыг үүрээд явахдаа Есүсийг модон цагалмаад нь хүлээд загалмаагаа үүрээд яваа гэж хэлдэг. Гэхдээ яас өн дээр маш их хүн дээр ташуурдуулсан байсан хүний хувьд загалмаагаа ч өөрөх тэнхлэггүй байсныг бид нэр мэддэг. Загалмаагаа өөрч чадахгүй байсны улмаас тэгээд тухайн үеийн цэргийн дарга нь юу хийсэн бэ гэхээр тэнд явж исэн Күрэний цомоныг алавдж түүний өмнөөс загалмайг нь өөрөөлсөн баг. Тэгэхээр Есүс өөрөө ч гэсэн тэр хүнд модон загалмайг өөрөх тэнхлэггүй болтлоо цэргүүдэд зодуулж, хатгуулж, тэ доогдох уу хэлгэж ташуурдуулж түүний нурууны тэ ташуурдуулсан шархан бас маш хүнд байсныг бид нэр ойлгож бас бид нэр мэддэг байх хэрэгтэй. Тэгээд яг Есүсийг бас загалмай дээр цовлогдоход бас тийм нэгэн сэтгэл өвдгмөр зүйл нь тийм маш тийм яг ямар хүн юм дээ гэдгийг мэдгүй яг ямар ч зүйлээс Есүсийг загалмай дээр хадаасаа хадаж хүл гарыг нь тогтоох үед тийм яг ямар хадаасаар хадах үед бас ямар байсан бол өнөөдөр бид нар өөрсдийнхөө амьдрал дээр ганц төдийхөн өргөс орох үед л бид нар маш их байшилтай шүү дээ тийм яа өргөс орчлаа гэдэг. Тэгтэл Есүсийн гар хөл загалмаар гар хөл рүү тэр хадаасаар хатсан бол тэр ямар их өвдөлт ямар их бас тий зовлон шаналал байсан бэ гэдгийг бид нар бас төсөөлж бодож бас мэддэг байх хэрэгтэй. Тэгээд түүгэрч болохгүй яг нөгөө түүний нөгөө загалмаар хатсан тэр хадаасны сорив шархных нь улмаас болоод Есүс нөгөө цус алдаад маш их ам цангаж байсныг бид нар олж харж байна. Тэгээ цэргүүд бас юу хэлсэн бэ гэхээр яг энэ хэсэг дээр цэргүүд Есүст 22 дугаар эшлэл дээр цэргүүд Есүст мир хольсон дарсыг өгсөн боловч тэр авсангүй гэж. Тухайн үед мир гэдэг нэгэн төрлийн ургамлыг хольсон дарсыг өгсөн боловч Есүс уугаагүй гэж хэлж. Тэгэд энэтэй ажилхан ахад нэг зүйл нь Есүсийг залмаа дээр цовдлогцсны дараа яг үххийн өмнө бас зэрэг нэгэн гүйж ирээд далайн хөвөнд цагаан цуу шингээгээд хулсны үзүүрт торгоон түнд уулгахаар өгсөн тухах. Энэ маань бас юу хэлж байгаа вэ гэхээр тухайн үед одоо манайхаар хэлдэг нөгөө эсгсэн ундаа янз бүрийн ялангуяа монголчуудын үед тэ үзм цацарганаар эсгсэн ундаа хийдэг. Яг тийм зүйлийг тухайн үед яг энэ нөхцөл байдлын донд дарсаар тийм ямар нэгэн зүйлээр эсгсэн ундааг хийгээд өгсөн байгаа. Гэхдээ Есүсийн хувьд бол яг түүнийг уугаагүй татгалцсан гэж байгаа. Ягаад тэгэхээр Есүс хэдийгээр маш их зовлж шаналж байсан ч гэсэн тэр дарсыг уусан гэж Библиэлд бичигдэж байгаа. Ягаад тэгэхээр нөгөө талаасаа яг энэ цуу тийм яг энэ дарс гэдэг зүйлийг судлаад үзэхээр хуучин гэрээнд яг бурханд өөрийгөө тусгаарлсан ариун хүмүүс, назир хүмүүс яг тэр цуг хэрэглэхийг хориглосон байдаг. Уухыг цээрлдэг. Би юу гэж бодсон бэ гэхээр Есүс нэг талаасаа хэдийгээр маш их зовлон хүнд бэрхшээллийг зовлон тарчиллыг амсаж байсан ч гэсэн тэ ам нь их
маш их тусаалтаж амныг хидий цангаж байсан ч гэсэн Есүс өөрийнх нь итгэл үнэмшил дээрээ зогсож бас тэр зүйлийг уухаас тэр дарс тэр эсгэлсэн ундааг уухаас бас татгалцсан байна гэж би олж харсан баг. Тэгэхээр өнөөдөр зөвхөн энэ хитэн зүйлийг л бид нар дурдхад Есүс бидний төлөө ямар их зовлон шаналлыг загалмай дээр өөрж бидний төлөө цовдлогдсон бэ гэж бид нар бодож бас мэддэг баг хэрэгтэй. Яг л тэр өнөөдөр бид нар өөрснийхөө нүдээр харж сонсоогүй учраас заримдаа бид нар яг тухайн үеийн нөхцөл байдлыг бид нар төдийлөн сайн ойлгож мэддэггүй. Тэгэхээр бид нар Библийг уншихдаа тухайн үеийн нөхцөл байдлыг сайн ойлгож судлахдаа Есүс Христ бидний төлөө үнэхээр бас их зовлон, тарчлал, зовлон бас хүлээж өөрийнх нь бидэд бас хүлээж авсан байна гэдгийг бид нар мэдэх хэрэгтэй. Исаи 43 дээр хэлэхдээ тэр бидний шарахыг өөртөө үүрвэ гэж хэлсэн байт. Бидний өвчин зовлон тэр шарахыг Есүс өөрийнхөө үхлээр өөрч бид нарыг чөлөөлсөн юм аа. Тэгээд бүгд нэг хамтдаа 1-р Коринт 7:23 дугаар эшлэлийг харъя. За 1-р Коринт 7:23 дээр юу гэж байгаа вэ гэхээр та нарыг үнтэйгээр худалдан авсан юм аа хүмүүсийн бол бүү болгохтон гэж. За би өнөөдөр маш хоёр чухал зүйлийг хэлнэ. Нэг нь болохоор Есүс бидний маш их үнтэйгээр асар их үнтэйгээр худалдан авсан юм аа гэдэг зүйлийг хэлмээр байна. Яагаад гэхээр Есүс Христийн үхэл нь тийм амар хэлбэр байгаагүй. Хамгийн тэр хүнд хэцүү тарчлааж алах тэр үхлийн ял байсан байна. Тэгээ бид түрүүн номлын өмнө нэг жишээ ярьсан. Ажил олгогчийн хүү үхсний ажилчны өмнөөс тэр бүх үр төлөөс төлбөрийг нь өөртөө аваад өөрийн амиг өгсөн шиг тэр бүх үр төлбөрийг нь ганцхан өөрийнхөө амиар төлөхөөс өөр арга байгаагүй шиг өнөөдөр Есүс биднийг та биднийг өөрийнхөө үнэтэй амиараа худалдан авсан юм аа. Хүний амийг ямар нэгэн зүйлээр химжиж үн өртгөр үнэлэх боломжгүй тийм үү? Хүний амийг ямар нэгэн мөнгө төнгөрөг эд зүйлээр үнэлэх боломжгүй юм аа. Тэр тусмаа Есүс Христ бидний төлөө хүн төрлөختний төлөө та бидний төлөө бидний нүгэлтнүүд байгаад бидний алдаа дутагдал дундаа амьдсаар байх үед Есүс бидний төлөө өөрийн асар хүнтэй амиараа бидний золин авсан юм аа гэдгийг бид нар мэддэг байх хэрэгтэй. Христ итгэж хүмүүс бид нар та яг энэ зүйлийг өөрийнхөө бодолд толгойдоо дүрсэлж мэддэг байвал Христийн загалмаа үглийн бас нэг утга учирыг та өөртөө ойлгож авч байна гэсэн. За тэгэхээр нэгдүгээр чухал зүйл нь бидний маш их үнтэйгээр Христ бидний золин авсан юм байна гэж бид нар ойлгох хэрэгтэй. За өргөжлүүлээд бид нар текст рүүгээ оръё. Тэгээд текст рүүгээ орохоос өмнө Есүсийн хажууд гэмт хэрэгтнүүдийг бас хамт цовдлсан гэж байгаа. Тэгээд юу гэж байгаа вэ гэхээр 27-р эшлэл дээр цэргүүд Есүстэй хамт хоёр дээрэмчнийг нэгийг нь баруун нөгөөг нь зүүн талд нь цовдлоо. Тэр хилэнцүүдийн хамт тоологдсон гэдэг гэсэн бичвэр билэгдвэ гэж. Тэгэхээр Есүсийг загламаа дээр цовдлогдох үед маш олон иш үзүүлгүүд өмнө хуучин гэрээнд хилэгдсэн иш үзүүлгүүд билэгдсэн гэдгийг бид нар бас мэдэх хэрэгтэй. Тэний нэг нь энэ бас нэг нь хүмүүс тэр цэргүүд түүний хувцсыг авч шодож байсан тухай бас хуучин гэрээний иш үзүүлгэн дээр байдаг. Түгэрж барахгүй түүний тэ нэг аманд цоо уулахаар өгсөн иш үзүүлэгч гэсэн хуучин гэрээнд бичигдсэн байдаг. Бид нэр энэ зүйлийг судлаад үзвэл маш олон иш үзүүлэг Есүс Христийн загламай дээр цовдлогдох үед биелэгдсэн байна гэж бид нар бас олж харах боломжтой байна. Тэгээд дэрэгдүүр нь өнгөрсөн хүмүүс толгоогоо зэгсрээд Есүсийг тэд оромжилжээс 3 хоногийн дотор нөгөө сүмийг байраад сүмийг нураагаад барьна гэсэн чи өөрийгөө авраач тий
Загвал манаас буугаач ахлах тахилснаар хуулийн багш нар Есүсийг буруутгаж байсан. Тэгсэн хэдий Есүсийг Есүс юу хийсэн бэ гэдгийг өргөжлүүлээд харъя. Яг энэ Марк номдэр бас хэлэгдээгүй зүйлийг Лук номдэр, Матай номдэр бас хэд хэдэн нэмэлт мэдээллүүдийг бас биднэрт өгдөг байна. Лук номдэр биднэрт ямар мэдээллийг өгдөг вэ гэхээр Есүсийн загалмай дээр хэлсэн хөксүүдээс нэг нь тэгээ аваа юу хийх юу хийж байгаагаа мэдхгүй тэдгээр хүмүүсийг өөчлөөчэй гэж хэлдэг. Яг энэний Есүсийн яг өхлийн өмнөхөн. Тэгээ дараагаар нь бас Есүсийн нэг хэлсэн зүйлийг яг текстийнхаа 33-аас эхлээд одоо харахаар бид нар тэр хэсгийг олж харж байна. Тэгээ 33-аас 37-аг бүгд нэг хамтдаа харъя. Зөвдгээр цагаас эхлээд нийт нутгийг харанхуу нөмөрч 9-р цаг хүрв. 9-р цагт Есүс чанга дуугаар Илой, Илой, лема сабахтны орчуулбад бурхан минь юунд намайг орхив гэж хашгирав. Тэн зохигчдын зарим нь сонсоод хараач тэр Илияг дуудаж байна гэв. Нэг нь гүйж далайн хүмүүс цагаан цоо шингээгээд хулны үзүүрт торгоон түнд уулгаар өнгөө Илия түүнийг буулгаж авахаар ирэх хэсгийг харцгаав. Есүс чанга дуу гаргаад амьсгал хураваа гэж. За энэ дээр Есүсийн үхэхээс өмнө ахад нэг хэлсэн зүйл нь Илой, Илой, лема сабахтны гэж хэлсэн байна. Энэ нь болохоор арамай хэлээр тэгээ бурхан минь та намайг юунд орхих вэ? Яг тэр мөчид Есүс тэгээ бурханаас тусгаарлагдсан болохыг яг энэ хэсэг манд бас бидэнд харуулж бас хэлж өгч байгаа. Бидний гэм нүглийн улмаас Есүс загалмаа дээр цовдлогдож энэ их хүнд зовлон бэрхшээлийг өөрх учиртай байсныг энд харуулж байгаа. Есүсийн өөрх нь хэлсэн зүйлээр бас харуулж байгаа. Тэнд зарим нь яг энэ үгийг сонсохдоо Илияг дуудаж байна те одоо юу болох нь гэдгийг нөгөө сонирхоод зарим нэг нь тэнд байсан зогсцож байсан хүмүүсийн нэг нь те далайн хөвөнд цоо шингээгээд хулсан торгоогод түнд уулахыг оролцсон байна. Тэгээд Есүсийн ахад нэг хэлсэн зүйл нь 37 дугаар эшлэлээр Есүс чанга дуу гаргаад амьсгал хураваа гэж. Тэгээд энэ ахадны Лук номдэр бид нарт нэмэлт мэдээллийг өгч байгаа зүйл нь юу гэж хэлж байгаа вэ гэхээр Есүс сүүлийн удаа цагнд төгслөө Есүс би Аава би танд сүнсээ даахыг гэж хэлээд амьсгал хураасан баг. Яг энэ номдэр болохоор яг нөгөө сүнсээ танд даахыг гэж хэлээгүй боловч бид нар Лук номноос яг энэ хэсгийг бид нар олж харах боломжтой баг. Тэгэхээр Есүсийн загалмай дээр хэлсэн зүйл нь те яг хүмүүсийн төлөө юу хийж байгаа хүмүүс юу хийж байгаагаа мэдгүй хүмүүсийг уучлаач те бурхан минь та намайг юунд орхив маш их тийм хүнд хэцүү байсан ч гэсэн хүмүүсийн төлөө гэсэн бас тэр сэтгэл хайр байгааг бид нэр бас олж харах боломжтой. Тэгээд Есүс сүйлт нь те Аава би танд сүнсээ даахыг гээд амьсгал хураасан баг. Тэгэхээр энтэнээс би хоёр дахь чухал зүйл гэж юмаар байна. Хоёр дахь чухал зүйл нь юу вэ гэхээр бидний нүглийн хөлс бол үхэл гэж хэлдэг. За тэр ишлэл маань Ром номын 6:23 дээр юу гэдэг вэ гэхээр та тэмдэглээд бичээд авч болно. Нүглийн хөлс бол үхэл гэж хэлдэг. Тэгэхээр бидний нүглийн хөлс бол үхэл бид нэр хүн болгон гэмтэй. Тэр бүх зүйлийг Есүс Христ өөрийн үхлээрээ бидний тэр нүглийн хөлсний үхэх ялтай байсан бидний хувьд тэр үхлийн ялыг Есүс Христ өөрийнхөө амиараа төлсөн байна гэдгийг бид нар олж харах боломжтой. Нүглийн хөлс бол хөл харин Бурханаас үхэх бэлэг бол ам юм а гэж. Тэгэхээр бид нар хоёр дахь чухал зүйл маань бид нар юунаас аврагдсанаа мэддэг байх хэрэгтэй. Эхний зүйл нь бид нар Есүс Христ биднийг маш их асар үнэтэйгээр худалдан авсан. Хоёр дахь зүйл нь бид нар юунаас аврагдсанаа мэддэг байх хэрэгтэй. Магадгүй зарим хүмүүсийн хувьд хамгийн чухал зүйл маань нүглийн хөлс бол үхэл бид нар үхлээс аврагдсан байна гэдгийг мэддэг. Гэхдээ өнөөгийн бид нарын амьдралдаа бас юунаас аврагдсан байж болох вэ гэхээр айдас, төгшөөр, гомдол, хорсол, амиа хорлолт, үнэн ядалт, уур хилэн, өвшөө авалт, өөрийгөө голох, тэрчлэл, итгэл найдваргүй зүхүүрсэн тэр бүх байдлаас Есүс Христ биднийг өөрийнхөө үхлээр аварсан юм. Тэгэхээр хүмүүс заримдаа би яг юунаас аврагдсан бэ гэдгээ төдийлэн сайн ойлгодгоо мэддэг үү? Би юу гэж бодсон бэ гэхээр
хүн үний Есүс Христийг хүлээж авсан нөхцөл байдал нь өөр байдаг. Есүс Христийг хүлээж авах үед тэр хүний хамгийн том асуудал нь магадгүй айдас төгсөөр, айдсвэл өөрийгөө амиа хорлох гэсэн бодол, өөрийгөө буруутгах буруутгал, уур хилэн мөшөө авах гомдол хорсол байсан байж магадгүй. Гэхдээ Есүс тэр зүйлийг тань өөрийнхөө үхлээр шийдэж өгсөн юм. Тэр найдваргүй гутарсан, тэр зөвхөрсөн байдлын донд Есүс таны тэр өр төлөөсийг өөрийнхөө үхлээр төлсөн юм. Тэгэхээр бидний хоёр дахь маш чухал ойлгох хэрэгтэй зүйл нь би юунаас аврагдсан юм бэ гэдгээ Христ итгэгч хүн мэддэг байх хэрэгтэй. Би юунаас аврагдсан бэ гэж та өөрөөсөө асуугаар. Тэгэд Марк номныхаа 15-ын 38-аас 41-р эшлэлийг харъя. Есүс тэ аваа сүнсээ би тань даатгыг амьсгал хорооныхаа дараа яг ямар үйл явдал болсон бэ гэхээр сүмийн хөшиг дээрээсээ доош хоёр хуваагдсан цуурлаа гэж. Сүмийн хөшиг дээрээсээ доош хоёр хуваагдсан цуурлаа. Түүний эсрэг тал цогсож байсан зуутын дарга Есүсийг амьсгаа хураахыг хараад энэ хүн үнэхээр Бурхны хүү байжээ гэв. Зуутын дарга хараад тийм энэ хүн үнэхээр Бурхны хүү мөн байжээ гэж хүлээн зөвшөөрсөн баг. 40-р эшлээс харуул тэнд бас хэсэг эмгтээчүүд холоос гарч байлаа. Тэдний дунд Магдалины Мариа болон жижиг Яаков, Йосеф хоёрын эх Мари, Салом нар байв. Тэд Есүсийг Галил байхад нь дагаж түнд үйлчлдэг байсан юм. Иерусалимд түүнтэй хамт ирсэн өөр олон эмгтээ тэнд байсан билээ гэж. Есүсийг амсгал хураах үед бас тэ нэлээд олон дагалтгч нар нь тэнд байсныг бас бид нарт хэлж өгч байгаа. Тэгэхээр энэ нэсгэл би ахад нэг зүйлийг онцолмоор байгаа. Тэр нь юу гэхээр сүмийн хүшиг дээрээсээ доошо хоёр хуваагдсан цуурлаа гэж хэлж байгаа. Энэ маань ямар утга учиртай юм бэ гэхээр хуучин гэрээнд ялангуяа хүмүүс бурхантай харилцахын тулд тахилт шаардлал дамжин харилцдаг байсан. Ариунаас ариун газар зөвхөн тахилч л ордог байсан. Тэрнээс бусад өөр иргэн ард иргэдээс ердөөсөө тэр ариун газарт орох ирэх боломж байгаадаг. Бурхантай харилцахын тулд зөвхөн тахилчаар өөрийнхөө гэн нүглийн төлөөсийг тэ цайруулахын тулд тахилчаар л дамжуулж иргэд тэ хүмүүс тахилчаар дамжуулан харилцдаг байсан. Харин энэ Есүсийг загалмай дээр өгөхөд тэр хүшиг яг тэр ариунаас ариун гих бурхантай харилцдаг газрын хүшиг цуурсан нь Есүс Христийн үхлээр дамжуулаад бид нар бурхантай шууд харилцах харилцаатай болсон юм а. Бид нар бурхантай харилцах амьд харилцаатай болсон юм а гэдэг нэг илэрхийлэл Есүсийн залмаа дээр цовдлогдох үед яг энэ зүйл бий болсон юм. Өмнө нь бид нар тахилчаар дамжуулан бурхантай харилцдаг байсан бол өнөөдөр бид нар Есүс Христийн үхлээр дамжуулан ажил олгогчтой бурхан эцэгтэй бид нар шууд амьд харилцаатай өнөөдөр би тантай ярьж байгаа шиг бид нэр бурхантай бурхан тандан гуйн залбирч хариултаа авах боломжтой болсон юм а. Энэ нь Есүс Христийн үхэл, Есүсийн урсгсан загалмай дээр урсгсан цусаар дамжуулан энэ зүйл боломжтой болсон юм а. Тэгэхээр бид нэр дараагийн бас бид нэр мэдэж баах хэрэгтэй зүйл нь бид нэр Есүс Христийн үхлээр дамжуулан өнөөдөр бид нэр яг энэ шинэ гэрээний үед амьдарч байгаа бид нэр Яг Бурханы нэгөөслийг хүртсэн хүмүүс юм байна. Бурхантай бид нар харилцах харилцаатай болсон хүмүүс юм байна гэдгийг маш сайн ойлгох хэрэгтэй. Есүс Христийн загалмай хүлээр нэгөөслийг бид нар хүлээн авсан юм байна гэж мэддэг байх хэрэгтэй. Тэгээд Ром номын 8-аас 15-аас 16-р эшлэлийг бүгдээр хамтдаа харъя. Ром номын 8-р бүлэг. Ром намын 8-аас 15-аас 16-р эшлэлдэр юу гэж байгаа вэ гэхээр учир нь Бурхны сүнсээр өдөртүүлж байгаа бүхэн нь Бурхны хөвгүүд юм а. Дахин за 15-аас нь дахин Аадист хөргөх боолчлын сүнсийг та нар хүлээн аваагүй харин үрчлийн сүнсийг авсан билээ. Түүгээр бид аава гэж дууддаг. Биднийг Бурхны хүүхдүүд гэдэг сүнс өөрөө бидний сүнстэй хам гэрчилдэг гэжээ. За энэ дэр юу гэж мас ахад нэг чухал зүйлийг хэлж байгаа нь дахин айдас төрөх боолчлын сүнсийг та нар хүлээн аваагүй харин та нар
хүчлийн сүнсийг хүлээн авсан гэж. Түүгээр бид нэр Аава те бурхныг бид нэр өөрийн эцэг болгон хүлээн авсан. Бид нэр хүсний ажилчин байсан бол харин одоо жинхэлэгдсэн ажилчин. Бид нэр ботч хүүхдүүд байсан бол харин бурхны өмнө одоо өрчлөгдсөн хүүхдүүд болсон байна. Бид нэр сүнсээрээ бурхны хүүхдүүд бидний бурхны хүүхдүүд гэдгийг бидний сүнс бурхны сүнстэй хамт гэрчилдэг гэж хэлсэн баг. Түгээрч барахгүй бид нар үрчлэлийн сүнсийг хүлээн авсан. Тэгэхээр бид нар бурхны гэр бүлийн юм аа. Есүс Христийн үхлээр дамжуулаад ахад хоёр чухал зүйл нь юу байсан бэ гэхээр бид нар бурхантай шүүд амьд харилцаатай болсон. Нөгөө нь бид нар бурхны гэр бүлийнх болсон. Бид нар бурхны сүнсээ үрчлэгдсэн гэдгийг бид нар бас ойлгож мэдэж барах хэрэгтэй. Тэгээд дараагийн Марк номоо дүгнэж хэлэхээс өмнө Марк номны 42-оос тухайн бүлгийг дуустал Есүсийг хэрхэн оршуулсан тухай байгаа. Йосеф Ариматын Йосеф гэгч би яг энэ хэсгийг уншихгүй гэдэгт хэлээд өгч. Ариматын Йосеф гэгч хүн зөвлөлийн хүндэт гэж байсан. Тэгээд тэр зориглон Пилатаас Есүсийн цогцны гун тэ өөрийнхөө бэлтгэж байсан хатан булшинд Есүсийг оршуулсан тухай баг. Яг тэр үед Есүсийг хатан булшинд байршуулах үед Магдалины майр болон Йосефийн их майр түүний цогцыг хаан тавихыг харжээ гэж. Тэгээд яг энэ үйл явдал маань ингээд дуусчихгүй Есүсийг хатан булшинд оршуулад яг энэ бүх зүйл дуусаагүй. Гэхдээ яг дараагийн хэсгээс Есүс Христийн амлалтын тухай бас бидний Христ итгэгч хүмүүсийн бас хамгийн сайн мэдэж байх учиртай нэг зүйлийг дараагийн номлол дээр бас хэлэгдэх байгаа. Тэгэхээр дараагийн удаа ч ихсэн та бас илүү өөрийгөө бэлтгэж тэ Есүс Христ миний төлөө загалмай дээр цогцлогдож үхлийг авсан бол Есүс Христийн амлал нь бас ямар утга учиртай болохыг бид нар дараагийн удаагийн үгийн цагаас бид нар олж харах боломжтой болно. Тэгэхээр өнөөдрийн зөвхөн хэсгээс өнөөдөр би танд юг ойлгуулахыг хүссэн бэ гэхээр Есүс Христийн үхлийн зорилго, Есүс Христийн үхлийн утга учир юу болохыг бид нар ялангуяа Христ итгэгч хүмүүс бид нар мэддэг байх нь ямар чухал юм бэ гэдгийг одоо би хэлж өгмээр байна. Тэгээд би юу гэж хэлсэн бэ гэхээр номлын өмнө Есүс Христийн загалмайн үхлийг дэмий хаосн зүйл бүү болох гэж хэлсэн. Яагаад ингэж хэлсэн бэ гэхээр бид нар хамгийн ихэнд хоёр чухал зүйлийг хэлсэн. Тэр хоёр чухал зүйлийг мэдхгүйгээсээ болоод Есүс Христийн загалмайн үхлийг бид нар үн цэнтэй зүйл байлгах уу, өөрийнхөө хувьд тийм утга учиргүй зүйл байлгах уу гэдгийг шийдэгнэ гэсэн. За тэр нь юу байсан бэ гэхээр хамгийн ихний зүйл нь юу байлаа? Биднийг ямар их үнээр худалдан авсныг, ямар их үнээр золин авсныг бид нар мэддэг байх хэрэгтэй. Христийн тусаар өөрийн маш их тэр зовлон бэрхшээл дарчлалыг Есүс загалмай дээр үүрч өөрийнхөө амийн үнээр, өөрийнхөө үхлээр, өөрийнхөө тусаар биднийг золин авсан байна. Биднийг үнээр худалдан авсан байна гэдгийг бид нэр ойлгохдоо Есүс Христийн загалмайн үхэл бидний амьдралд утга учиртай болж ирнэ. Есүс Христ биднийг өөрийнхөө тэ ямар их үнэтэй амиар золин авсныг ойлгоод зогсохгүй хоёр дахь чухал зүйл нь юу байлаа? Бидний нүглийн төлөөсийг төлсөн баг. Биднийг ямар их үнээр золин авсныг, биднийг юунаас аварсныг мэдэх үедээ бидний хувьд Есүс Христийн үхэл загалмайн утга учир бидний хувьд үн цэнтэй болж эхэлнэ гэсэн. Хэрвээ та юунаас золин аврагдсанаа, тэ ямар их үнээр золин аврагдсанаа, юунаас аврагдсан гэдгийг мэддэггүй бол та Бурхны тэ Есүс Христийн үхэл таны хувьд тийм сайн мэддэг зүйл чинь биш, тийм үн цэнтэй, тийм утга учиртай үн цэнтэй зүйл биш байх болно. За би ахаа хэлье. Та юунаас золин аврагдсанаа, юунаас аврагдсан гэдгийг мэддэггүй бол Есүс Христийн үхэл таны хувьд ойрхон биш санагдана. Утга учиртай биш юм шиг санагдана. Харин та юунаас өөрийгөө юунаас аврагдсанаа мэддэг бол, ямар их үнээр худалдан аврагдсанаа мэддэг бол Есүс Христийн загалмайн үхэл утга учир
таны хувьд маш их хүн цэнтэй бол. Энэ сонголт өнөөдөр Христ итгэгчийн хувьд ч гэсэн хэвээрээ байсаар баг. Христ итгэгчдийн хувьд тэ Христийн үхэл өнөөдөр миний амьдралд утга учиртай үгүй юу гэдг нь миний хувьд та бүгдийн хувьд өнөөдөр энэ бас сонголт баг. Та би яагаад энэнийг дахин дахин онцолж хэлээд байгаа гэхээр бид нар энийг бүр өөрснийхөө толгойд бүр суулгах хэрэгтэй. Тэ? Ямар их үнээр Есүс Христ бидний золион авсан юм бэ? Юунаас аврагдсан бэ гэдгийг бид нар сайн мэдэх хэрэгтэй. Тэ? Яг юунаас аврагдсан бэ гэдг нь яг үнээгийн Христ итгэгчдийн хувьд мэдээж хэрэг хамгийн чухал зүйл нь бидний нүглийн төлөөсөө төлснө нь үнэн. Гэхдээ яг та Есүс Христ итгэхдээ Бурхан таны тэ магадгүй яг хамгийн яг хүнд хэцүү бэрхшээлтэй байгаа зүйлд хүрсэн байгаа. Гэхдээ бид тэрийг юу гэж мэдгүй. Магадгүй таныг өвчтэй байх үед чинь эдгээсэн байж болно. Магадгүй таныг шантарсан, готарсан байх үед чинь тань Бурхан итгэл найдварыг өгсөн байж болно. Магадгүй та хэн нэгнийг уучлах чадахгүй байх үед чинь Есүс тэр бүх зүйлээс нь таныг чөлөөлсөн байх бололцоотой юм аа. Тэгээ Галат номын 5:1 дээр юу гэж байгаа вэ гэхээр бүгд тэ хамтдаа харъя. Галат номын 5:1 Тэгэхээр энэ номын Галат номын 5:1-ийг бас ер нь тэйслэд авах бас зүгээр. Яг тэгэхээр бас л бидний Христийн бидний төлөө өгсөн утга учирыг бас харуулсан ишлэл байна. Христ биднийг эрх чөлөөтэй болгохын тулд чөлөөлсөн юм аа. Иймд бат зогс. Дахиж боолчлын бууланд бүү орхит өгчлсэн. Христ биднийг эрх чөлөөтэй болгохын тулд чөлөөлсөн юм аа. Иймд бат зогс. Дахиж боолчлын бууланд бүү орхит өгч. Тэгэхээр бидний нүглийн төлөөсөө төлсөн Есүс Христ биднийг нүглөөс чөлөөтэй байхын тулд чөлөөлсөн юм аа гэдгийг ойлгох хэрэгтэй. Өчигдөр бас нөгөө Бурхны арт түмний зориг гэдгийн номны нээлт болсон. Тэгээд тэр номны гарчгийн дээр бас юу байсан бэ гэхээр чөлөөлөхийн тулд чөлөөлөгдсөн арт түмэн гэж бас байсан. Тэгээд бид нар бас тэр нь ямар утга учиртай Есүс Христ өнөөдөр намайг гин нүглөөс чөлөөлсөн юм бол өнөөдөр би тэр гин нүгэл дотроо амьдсаар байх уу гэдг нь тэ магадгүй таны хувьд Есүс Христийн үхэл тэ хэр утга учиртай байгааг бас харуулна гэсэн. Та гин нүгэл дотроо амьдрал явбал магадгүй Есүс Христийн үхлийн утга учир зориг та төдийлөө сайн ойлгоогүй бас байж болох юм. Есүс Христ хэлэхдээ Христ биднийг эрх чөлөөтэй болохын тулд чөлөөс юм аимт бат зогс дахин буулч боочлын бууланд бүү гин нүглээс нь бид бүгдийг чөлөөлчэд байхад бид нэр гэм нүгэлт дондаа ахаа тэр боолчлын буулганд ороод явах нь зөв үү бид нар бодох хэрэгтэй. Хэрвээ тийм зүйл байвал магадгүй хүн сулд ороо учраас өөрийнхөө гаргасан алдаа дутагдал тэ ямар нэгэн улаагүй гэм нүгэл байвал бид нар улааж гимшиж шийдэх хэрэгтэй. Яагаад гэхээр бид нар улаагүй гэм нүглийнхаа улмаас болоод хүмүүс өөрснийхөө амьдрал дээр ямар асуудалтай байдаг вэ гэхээр өөрснийх нь амьдрал дээр тэр тийм зөрчилтэй өнгөрсөн амьдралынх нь орон хугаралт тэ өөр юу гэж болох вэ гэхээр маш олон тийм шийдэгдэг амьдралынх нь асуудлын зөрчлөлүүд тун толгорох боломжтой. Тэгэхээр ахад хэлий бидний амьдралд улгаагүй ямар нэгэн гим нүглийн тийм шийдэж чадаагүй гим нүглийн тийм асуудлууд байвал та магадгүй таны өмнө итгэлээс өмнө таны өмнө итгэлээр алхаж яваа хүмүүсийн өмнө ирээ та гэмшиг хэрэгтэй. Есүс Христийн захалмай үхлийн утга учирыг бид нар санах хэрэгтэй. Шийдэж чадаагүй гэм нүглийн шийдснээрээ бидний өөрснийхөө амьдралд байгаа шийдэгдээгүй тэр алдаа чөрчил урам хугаралтаасаа бид нар чөлөөлөгдөх юм аа. Яагаад гэхээр Бурхан өөрийн үгэнд хэлэхдээ Христ бидний эрэх чөлөөтэй болохын тулд чөлөөлсөн юм аа. Дахиж боолчлын бууланд бүү орхитон гэж хэлсэн. Тэгээ ахиж хэлмээр байна би. Ийм бат зохис дахиж боолчлын буулганд бүү орхит. Төрөний хамгийн номлын ихний хэлсэн жишээ бид нар санаж байх хэрэгтэй. Бидний төлж барагдуулахааргүй тэр их үр төлөөсөйг Есүс Христ бидний өмнөөс төлсөн юм аа. Тэр их үр төлөөс нь бидний гэм нүгэлээс. Бид нар гэм нүгэлийг маань Бурхан шийдээд өөрийнхөө өхлөөр шийдээд төлбөр төлөөсөйг нь өөрийнхөө амаар төлчихэд байхад бид нар магадгүй эргээд тэр гэм нүгэлтэйгээ утгалтаад яваад байвал магадгүй та өөрөөсөө асуух хэрэгтэй. Би энэ зүйлийг шийдэхин тулд Бурхан би яах вэ? Та миний төлөө
юу хийсэн бэ гэдгийг бид нар санах хэрэгтэй. Христийн үхлийн зорилго, утга учирыг бид нар санах хэрэгтэй. Есүс Христ таныг юуны тулд чөлөөлсөн болохыг бид нар мэдчих, ойлгох хэрэгтэй. Тэгээд сүйд нь ахад үгнээд хэлэхийн тулд бид нар юунаас золигдсон аврагдсанаа, юунаас аврагдсан гэдгээ мэдэх үедээ Христийн үхэл утга, Христийн үхэл таны хувьд таны амьдралд үн цэнтэй утга учиртай зүйл болно. Тийм учраас Христийн үхлийг дэмий хоосон зүйл бүү болох гэж бэлмээр. Христийн үхлийг дэмий хоосон зүйл бүү болох та магадгүй өөртөө бас хэлээрэй те. Магадгүй таны амьдралд ямар нэгэн бэрхшээл сонголтын үед те эрвэл та би үнэхээр Есүс Христийн загалмайн үхлийг дэмий хоосон зүйл болгоод яваад байгаа юм биш үсттэй гэж бид нөөснөөс асуух хэрэгтэй. Тэгээ би яхаа тэлий Есүс Христийн загалмайн үхлийг дэмий хоосон зүйл бүү болго. Христ бидний гэрч чөлөөтэй болгохын тулд чөлөөс юм аа. Ийм бат зөгс гэж боолч тийм буулган буу орхитон хэлсэн. Тэгээ бүгд хамтдаа залбирхаас өмнө магадгүй яг номлын үеэр хэлэгдсэн зүйлийг та зэрмийн бариа зэрмийн барьж авах чадаагүй магадгүй. Хэрвээ тийм байвал магадгүй номлын бас видео тий лайв маань үлдэнэ. Тэгэхээр та эргүүлээ дахин дахин сонсоод магадгүй өөрийнхөө амьдрал өөрчлөлтийг авчрах тэр зүйлийг та хийгээрэй. Яг тэгэхээр Есүсийн Христ Есүс Христийн мөхөл үнэхээр бидний амьдралыг эрх чөлөөтэй болгосон юм а. Бидний тэр шийдэж чадаагүй өөртнийхөө хийж чадаагүй өөрхийн хүчээр хийж чадахгүй байсан тэр гэм нүгдээс Есүс Христ биднийг чөлөөлсөн юм байна. Бидний маш их асар их үнээр худалдан авсан юм байна гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр саний зүйлийг ойлгосон үедээ бид нар юу хийх вэ гэхээр табиахад тийм Есүс намайг асар их үнээр худалдан аваад тэр их тоо томшгүй гэм нүглээс намайг аварсан юм байна гэж ойлгох үедээ бид нар Бурхны хайрыг мэдэх бол. Бурхан би Бурхныг биш Бурхан эхлээд намайг хайрлсан юм байна. Бурхан эхлээд надад хайр нэгүүлслээ үзүүлсэн юм байна гэдгийг бид нар ойлгох бол. Яг энэ саний хэлсэн зүйлийг ойлгож ирэх үедээ бид нар өөрийн эрхгүй Бурхны хайрыг талархах бол. Бурхан минь та үнэхээр ямар гайхалтай тэгээ өөрийнхөө биеэр тэр хүнд хэцүү бэрхшээл зовлон туулаад тэгээ миний төлөө өөрийнхөө амиараа намайг золинд авсан юм бэ гэж бодохдоо бид нар Есүсийн хайрыг санаад та ямар үнэхээр хайр дүр нэг юм байсан юм бэ гэж бид нар түн талархах бол. Намайг тэр тоо томшгүй гэм нүглээс маань та намайг аварсан эзэн тандаа би баярлаа гэж бид нар талархах бол. Есүсийн хайрыг бид нар мэдээ түн талархах бол. Түгэрч барахгүй бид бүгд бурхантай шууд харилцах харилцаатай болсон. Бид нэр бурхны гэр бүлэх болсныхоо бид нэр мэдээд түн талархаж баярлах болно. Энэ бол сайн мэдээ юм аа. Тийм учраас бүгд хамтдаа залбирая. Өнөөдөр магадгүй би Есүс Христийг өөрийн амьдралдаа хүлээн авсан хэрнээ хуучин өнөөх Христ итгэхээс өмнөх байсан тэр нэг гим нүгэлтэйгээ утгалтаад яваад байгаа юм биш үстэй гэдгийг бид нөөснөөс асах хэрэгтэй. Хэрвээ тийм байвал Есүс Христийн үхэл тэ миний амьдралд хэр утга учиртай байна вэ гэдгийг та бодох хэрэгтэй. Тэгээ бид нар Бурханаас тусламжгүй залбирах хэрэгтэй. Бидний хийж чадаагүй зүйлийг Есүс Христ бидний төлөө хийж өгсөн юм аа. Ягаад тэгэхээр Бурхан бол сайн. Бидний итгэдэг Бурхан бол агуу, хайр, инрэл, хөшөөлөл, дүүрэн сайн Бурхан юм аа. Тэгээд эзэн үнэхээр талархал алдарн байх болтгаа. Тэгээд бүгд эрт хамтдаа залбирая. Эцэг минь тэгээд таны бидний төлөө хийсэн зүйлийг бид нар санан залбирч байна. Та бидний төлөө ямар их зовлон шаналлыг хүртэж бидний төлөө өөрийн цусыг урсгаж өөрийн үнэтэй амийг бидний төлөө өгсөн юм бэ? Эцэг таны загалмайг харахтаа энэ зүйл бидний гэм нүглөөс чөлөөс юм а гэж харахтаа эцэг таны хайрын төлөө бид нар тань талархах бол. Таныг ямар хайр нэгүслээр дүүрэн болохыг бидний хинч биш байхад мань та биднийг сонгон авч хайрлахны төлөө тань талархах талархаж байна эцэг. Магадгүй эцэг бид нар гэм нүгэлтэйгээ хутгалдан амьдарч байгаа бол эцэг та биднийг уучлаач. Биднийг та чөлөөлж өгч эцэг та өөрийн үгэнд хэлэхдээ
бат зогс дахиж боолчлын болгонд бүү ороо. Би та нарыг чөлөөлсөн гэж хэлсэн шиг эзэн та үнэхээр бид нарыг чөлөөлөгцөн эрх чөлөөтэй амьдралын донд амьд болч чуулганы хүмүүсийг биднийг та эрх чөлөөн та эрх чөлөөн донд та амьдруулж өгөөрэй гэж эзэн таны хүү Есүсийн нэрээр талархан гүн залбирч байна. Эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен.